Алтан гадас үндэсний ресторан. Алтан гадас үндэсний ресторан нь нэг дор 150-аас 200 хүнийг хүлээн авах хүчин чадалтай бөгөөд өөр өөрийн өнгө төрхийг шингээсэн үндэсний өв соёлыг харуулсан догжил бүхий 4 VIP өрөөтэй. Алтан гадас үндэсний ресторан нь гэр бүлийн тэмдэглэлт өдрүүд болон хурал зөвлөгөөнийг мэргэжлийн өндөр түвшинд зохион байгуулах чадварлаг хамт олон таныг хүлээн авч танд үйлчлэх болно. Тус ресторан нь Монгол, Европ хосолсон 50 гаруй нэр төрлийн амтд хоол, үндэсний өв соёл, түүх дурсгалыг харуулсан тав тухтай Монгол орчин, салбартан шилдэг мэргэжлийн тогооч нарын баг, боловсон найрсаг тав тухтай үйлчилгээ, үндэсний болон орчин үеийн тоглолтууд гээд та тус ресторанд амтд хоол зооглох, баярын бүхэл төрлийн арга хэмжээнүүдийг тэмдэглэх гээд тав тухтай үйлчлүүлэх боломжийг энхүү цогцлоолоо. Манай ресторан маань ерөнхийдөө бол онцлог давуу тал гэх юм бол ерөнхийдөө бүх эд хэрэгсэл маань бүгдээрээ одоо Монголын үндэсний ахуй соёлыг харуулсан тийм эд хэрэгслийг хэрэглэдэг. Мөн дээрээс нь Европ хоолтой, Монгол хоолтой, мөн дээрээс маш олон арга хэмжээ зохион байгуулдаг байгаа. Жишээлх юм бол хүүхдийн төрсөн өдөр, хүүхдийн үсний дайх, мөн дээрээс нь буйны ажил гэх мэтчил маш олон арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг. 150-аас 200 хүний хүлээн авалт авах багтаамж чадвартай байгаа. За энэ шүл их гой шүл байгаа юм да. Янз. 5 цулын шүл. Жинхэнэ ядаргаан цай тархлаа дэмжих. Энэ гой шүл байна. Ер нь бол энэ Алтан гац ресторан бол хоолны хувьд ч тэр орчин догчлт тэгээд тэр Монгол ахуйг харуулсан тийм тэр Монгол одоо домбноосоо сайхан цайгаа ууж байгаа жишээтэй. Бүх зүйл бол үнэхээр бас нэг Монголоо бол мэдэрч байна. Энэ бол ёстой гоё ресторан. Мөн та тус ресторанаар үйлчлүүлэхдээ 100 гаруй үндэсний хувцаснаас сонгон өмсөж 6 ахуулах мэргэжлийн гэрэл зургийн студид Монгол ахуйн өв соёлыг харуулсан жинхэнэ Монгол орчныг бүрдүүлсэн Алтан гадас үндэсний ресторанд таныг урьж байна. Тус рестораны хаяг Баруун дөрвөн зам Гранд Плазагийн зүүн талд байрлаж байна. Алтан гадас ресторантай харилцах утасны дугаар 77 77 22 23. Алтан гадас үндэсний ресторан.